үднээс ардын их хурал 24 оноос хойш баг гурал төрийн сайтын хэмжээнд 100 гаруй хүн ажилласан байд юм байна. За 90 оноос хойш 92 оноос хойш улсын их хурал 3 хүн одоо сууж ирсэн тийм бас түүх байна. Тэгэхээр энэ байдлуудыг харгалзан үзэж намын бүлгүүд ойлголцож ажлын хэсэг байнгын ороо тэгээд байнгын орооны энэ ажлын хэсгээс оруулж байгаа дүгнэлтэнд нэлээд талархалтайгаар хандж байгаа явдалд дахин баярснаа илэрхийлээд энэ асуудлыг цаашдаа яаж зогсуулахаар болсон бэ гэдгийг нэг тодруулж протокол бүлдээгчвэл зүгээр байна гэж асуумаар байна. Баярлалаа. За, нэг бол дараа. За, ажлын хэсэг байнгын хорон дээр сонгуулийн хуулийн шинжилсэн найруулгыг хэлцэх явцад нэлээд их анхаарал татаж яригдчихсэн асуудлын нэг ялангуяа манай Баян-Улгийн аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүдээр бас санал тавьж ирсэн. Асуудал энэ байгаамаа. Тэгээд ажлын хэсэг дээрч тэр байнгын хорон дээрч би протокол тодорхой туссан байгаа гэж бодож байна. Тойргийн хувьд бус аймагуудтай адилхан хуучин байсан хэмжээнээс суудлын тоон буурсан байгаа. Гэхдээ асуудлын онцлогийг харгалзаж үзээд ялангуяа их хурлын одоо Баян-Улгийн аймгаас сонгогдсон гишүүдийн зүгээс хоёр ч санал дэвшүүлж байсан. Тэний аль аль хувилбараар нь бол бид нэр тусгайлан ярилцсан. Тэгээд их хурл судалтай намуудын хүрээнд ялангуяа манай ардын нам авчилсан нам хоёрын хүрээнд бид энэ бол харгалзаж үзэх ёстой асуудал мөн гэдгийг ойлгож байгаа. Цаашдаа тэр тэдэргүй хоёр хүн нь бол Баян-Улгийн аймгаас сонгогдоод гараад ирнэ байх гэж тооцож байна. За одоо 3 судалтай байгаа. 3 дахь хүний хувьд бол гишүүдийн зүгээс санал гаргахтаа хамгийн олон судал авсан нам намын жагсаалтаар хамгийн олон судал авсан намныг судлаа хуваарлаач гэсэн ийм байдлаар асуудлыг хуулинд тусгаж өгөөжсөн санал тавьсан. За хуулинд яг тэр үсгээр тусахад бас жир дутагдaltaй байгаамаа. Үндсэн хуультай зөрчилдөх одоо тэгш байдлыг алдагдуулахаас эхлээд. Гэхдээ энэ бол хаанч яригддаг асуудал, ямар ч улс оронд одоо үндэсний цөөхөн асуудал, гендерийн асуудал бол тодорхой хэмжээгээр бодлого боловсруулах шийдвэр гаргахын анхаарлын түвшинд бол шийдэгдэж ирдэг асуудал. Тэгээ энэ үүднээс нь харж үзэж байгаа бид нар тэр гишүүдийн санал болгосон хоёр дахь хувилбар буюу намууд үндэсний цөөхөн төлөөллийг хангасан суудлын таг бууруулахгүй байх тал дээр анхаарал тавьж ажиллана гэж ажлын хэсгийн түвшинд за байнгын хорооны дээр ярилцахтаа ч гэсэн би ойлголцсон гэж бодож байгаа. Энэ байдлаар асуудал цаашдаа шийдэгдэж явж болох байхаа гэж бодож байна.